Та бүхэндээ Business Time нэвтрүүлэг үргэлжлэн яг одоо Vstock худалдааны төвийг танилцуулах гэж байна. За, намар цаг ирж байна. За, гадаачийн хүйтэн сэрүүн орж байна. Хүн болгонд дулаан хувцас өмсөх хэрэгтэй. Түүнтэй холбогдуулан тус хамт олон маань үзэгч та бүхэнд хэрэгцээ тэр бүх төрлийн хувцсуудыг бол худалдаалдаг байгаамаа. За, эхнээс нь авахуулаад би нэг давхрыг танилцуулах гэж байна. За, бүсгүйчүүд эрчүүд та бүхэндээ зориулаад бүх төрлийн гоё өмсөг, за гадуур өмсөх бэлэн хувцсуудыг тус хамт олон маань оруулж ирсэн байгаа. За, үзэгч та бүхэн Vstock худалдааны төвд зориу ирснээрээ нэгэн дороос өөрийн хэрэгцээ тэр бүх бараа бүтээгдэхүүнийг авах боломжтой болж байгаа. За, тэгээд гадаа талбайдаа худалдааг явуулж эхэлсэн байгаа үзэгч та бүхэн бас дэлгэцнээ харж байгаа. Хавар намрын бүх төрлийн гутлуудаа тус хамт олон маань хямдралыг зарлаад үзэсгэлэн худалдаа явуулж байгаа учраас яг одоо гэр бүлийнхнийгээ дагуулan очиод өөрт хэрэгцээ тэр бүх төрлийн гутлуудаа хямдралтай үнээр авах боломжтой. Хамгийн гол нь үзэсгэлэн худалдаа маань энэ 7 хоног явагдаад дуусах учраас яаран очоорой. За, үзэгч та бүхэндээ танилцуулах дараагийн тасаг маань бол эмэгтэйчүүдэд зориулсан бүх төрлийн бэлэн хувцас байгаа. За, эмэгтэй хүнийг даашинзгүйгээр төсөөлөхийн аргагүй. Бүсгүйчүүдээ, эмэгтэйчүүдээ энэ олдсон насандаа хамгийн гоёмсог даашинзуудыг өмсөө өөртөө итгэлтэй цэмхэр чинь алхахыг хүсвэл Вистоко худалдааны төв дээр худалдаалагдаж байгаа бүх төрлийн гоёмсог даашинз болоод өдөр тутмын за ажил хэрэгч харагдах пиджак, өмд, за мэдээж урбан джинсүүдийг сүүлийн үед манай монголчууд их өмсдөг болсон. За, тэгвэл урбан джинсний бас албан ёсны нэрийн дэлгүүр хүртэл Вистоко худалдааны төвийн хоёр давхарт байрлаж байгаа маа. За, дээгүүр бол бүх төрлийн монгол бараанууд худалдаалагддаг. Өнөө цаг үеийн манай монголчууд Монголынхаа үйлдвэрлэлийг их дэмждэг болжээ. Тэгвэл та бүхэндээ зориулаад тус хамт олон маань Монголын үйлдвэрлэгч бүх төрлийн цүнх, түрийвч, гутал гэх мэтчлэн тасгуудыг бас ажиллуулж байгаа юм байна. Ингээ үзэгч та бүхэн намар цагийн хэрэгцээт бараа бүтээгдэхүүнийг хямдралтай үнээр авахыг хүсэж байгаа бол яг одоо Vstock худалдааны төвийг зориу ирээ очоорой. За, тэгэхээр үзэгч та бүхэн яг одоо хаана очих вэ? Хаяг байршлыг танилцуулъя. Vstock худалдааны төв болвол Монголын хүүхдийн ордны ар талд Vstock худалдааны төв маань байрлаж байгаа юм. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсэж байгаа бол дэлгэцэн доогуур гарч буй хаяг болоод утсуудаар холбогдоорой. Үзэгчдэд дахин сануулж хэлэхэд гутлын үзэсгэлэн худалдаа маань энэ 7 хоног явагдаад дуусах учраас яаран очиод худалдан авалтаа хийгээрэй.